Өнгөрсөн дэрсэн сорилтууд биднийг хэн байхыг, юу хийх ёстойг сануулсан. Өмнө нь болоод л өнгөрдөг бүхэн үн цэнтэй байсныг ухаарч, өнгөрч буй цаг хугацаа бүрийг алдахгүй байхыг ойлгуулж өгсөн. Уулзаж сэтгэлээ уудалд хүмүүстэйгээ утасны цаанаас холбогдож, хайртай дутны хүмүүстэйгээ хамт байх цаг хугацааг алдаж байсан. Амьдрал зогссон мэт тэр үед хизүү гүмэрдсэн уур хайчит гүний уур хайм бүтээн байгуулалтыг зогсолтгүй өргүүлж, улс орныхон эдийн засаг амин судсыг тасалдуулаагүй сайн сайхан цагийг ойртуулсан. Монголын сайхан оронд наран мандаж нүүдэлчин өдний гинжин хүлхээний үйлчлэл та бидний итгэлийн гал сэтгэлийн оч мандан бадар болтугай. Үндэсний өв соёл ороо бахархан Монгол түмэн минь сайхан надаарай. Аюу толгой.